Бидний амьдрал өдрөөс өдөрт даяарчлагдаж, дэлхийн ертөнц хурдтай хөгжиж байна. Тиймдээч бид дэлхийн жижигт нийцсэн боловсролыг Монголоо нэвтрүүлэх зорилгоор эрх системийг зохион бүтээлээ. Автор сус бол боловсролын салбар. Тэр дундаа сургуулийн үйл ажиллагааг цахим мэдлэгт багтаасан 21-р зууны Палакс систем юм. Сургуулийн удирдлага, багш, сургууль хүмүүжүүлэгч, хүүхэд нэг бүрийн хамтын ажиллагааг дэмжиж, харилцах гүүр болсон, үүлэн тооцоололд суурилсан энэхүү системийг та дэлхийн аль ч нцхөөс хүссэн цагтаа дурын төхөөрөмж ашиглан нэвтрэх боломжтой. Системийн аюулгүй байдал Монголын үндэсний дата төвөөр бүрэн хамгаалагдсан бөгөөд сургууль бүрэн цахим мэдрэмж шилжснээр багш нарын ачаалал нэгдүгээр хэмжээнд дуурч чанартай сургалт явуулах, цаашдаа сурагчдад зориулах цаг хоёр дахин нэмэгдэх боломжтой. Бид уламжлалт цаасан журналыг талж цахим системийг нэвтрүүлснээр сурагчны сурлагын амжилтын шалтгаан бүхэл мэдээ мэдээлэл, тухайлбал дүнгийн тайлан, эрс бүтэл, сургуулийн арга хэмжээ болоод төлбөр тавцаалттай холбоотой статистик тайлан хэлбэрээр шийдвэрлэж багш эцэгхийн мэдээлэл солилцох нэгдэс үе бүрдүүлсэн тул завгүй эцэг эхчүүд ачаалттай багш нарын хаалгыг байж чадна. Мөн систем нь багш ажилчдад төдийгүй сурагчдын хувийн үйлдэл дүнлэх, багшаас даалгавар хүлээн авах, утсан илгээлтэй холбоотой үйлдэлүүдийг бүрэн шийдвэрлэсэн тул сургуулийн удирдлага, багш, эцэг эхчүүд хүүхэд нэг бүрийн хамгийн дахин цэслэх байх болно. Хөгжлөө дагнан урагшлах, авар, сургуулийн ухаалаг систем.